Я чего? Сахм байна. А? Би та нар шиг бурханд итгэгчтэй дурггүй. Мөнгөнд харин дуртай шүү. Чуулганы мөнгийг л өгчихвөл бүх зүйл сайхан болно. А? Чамаг дуугүй байгаад байвал яаж чадахгүй л гэж битгий бодоорой. Чуулганы мөнгийг өг хүртэл чин чамайг буулгахгүй шүү. Тэгэхгүй бол бид энийг хан тал эдлүүлнэ шүү. Чамд бид савлуур дээр байгаа юм шиг санагдуулаад өгье л дөө. Хараал ид зөрүүд гэдэг нь Эхэд чи чуулганы мөнгийг яг хаан хийсэн бэ? Эх чи чуулганы мөнгийг хаашаа хийсэн? Чамтай баримтлагдсан залуу Хэтэн бүхнийг хэлсэн. Хэлснийхэн дараа бид тавьж явуулсан. Айл айл удаар орсон хаан байрлаж байсны чинь би мэднэ. Жаахан ухаантай бай. Мэдж байгаа зүйлээ надад хэлчих. Тэгээд л гэртээ харж болно. Тэгэж булшаа харах хүртлээр бууж өгөхгүй юм шив дээ. Төгс хүчит бурхны чуулганы тухайд баг ярьж ихий гэхээ. Чимээгүй устдаг гэж засгийн газраас бидэнд аль хэдийн тушаасан. Хамтран ажиллахгүй бол Бэ чамайг энэ ертөнцөөс танилгаж орхин шүү. Итгэхгүй байна уу? Чи өнөөдөр бидний гарт орсон. Бурхан чинь чамайг аварч чадахгүй. Чуулганыхаа тухай мэдээллийг өгөхгүй бол энийг тесэж чадахгүй шүү. Өнөөдөр чамайг энд алчхна гэдэгт итгэхгүй байна уу? Яр. Бурханд итгэх тухай намуу танаас ирсэн юм. Энэ чамд өгсөн юм. Надад сайн мэдээ төгөөсөн нэг хүн. Би тэрнийг танихгүй. Хараал ид. Гэрч нотлохоо байхдаж үннийг хэлэхгүй байх шүү. Чи хангалттай удаа амьдэрч л дээ. Хурдтал чөтгөө. Ах.
Би тэр хүнийг танихгүй. Өөр юу хэлэх юм бэ? Тэр хүн надад нам өгсөн. Гэхдээ би итгэгч биш. Хараа лид. Яаж хуурц зүрхэлж байна? Төгсөлд бурханд итгэгч гэдгийг чинь хүн мэдээлсэн. Өгөөсгөх гэж буурал. Мэдв. Та боруу ойлгочээ. Би бурханд итгэгч биш. Хараа лид. Бурханд итгэгч биш ээ. Хараа лид. Хэрэгээ хүлээхгүй дээ. Чихэр алгад. Хараа лид. Цамцын тайлчгаж болох уу? Нотгүй чин цагдаа нар чамаг авч явахаар ирсэн. Гари үсгээ зураад. Хууруны хээгээ дар. Хурлан гари үсгээ зур. Бид цоволгүй явуулж байна шүү тэнийгээ. Хараа лид. Ава, дахиад жаахан идэж. Сүүлийн хоёр өдөр ямар байв та? Ямар байхав те? Хэд хоногийн өмнөөс өндөр хал ураад байсан. Өнөөдөр баг зэрэг буугаад дөнгөж хоол идэх гээд сууж байна. Үнэхээр маяглаж байна шүү. Бүр хүнээр хооллуулж байна. Эрүүл сар ол хүчтэй байсан эрхүн ийм болтлоо задуулаад хамаг би энэ таарахан байна. Гэртээ эрэхтэн би бараг танайгүй. Ямар ч хүний төрөхгүй байсан. Өдөр бүр өвдсөнтөө ойлж орилдаг. Бид яаж ингэж амьдрах юм бэ? Бурханда залбар. Та нар бурхан тавьцдээ. Бурханд итгэдэг үздээ. Би чамд битгий итгэх гэж өчнөө удаа хэлсэн ч чи итгэнэ гэж зүтгэсэн. Тэгэд яаж вэ? Хятадын коммунист намын эсрэг явах ямар байна? А? Гэхдээ бид бурханд итгэлээ ч муу юм хийгээгүй. Бурхан бидэнд сайн хүн байж зөв замаар алхаж хулгай дээрм хийхгүй бай гэдэг. Нийгэмд хүн бүр бид шиг байж тасганы боловсөг хүч танаар. Ой. Би чиний лекцийг сонсох гэж ирээгүй. Наад үгүй. Өөр төл хадгал. Бид хүмүүжээ сайтай хүмүүс. Бурхан бидэнд зөв замаар явж сайн хүмүүс бай гэдэг. Юу нь буруу гэж? Наад та сайн харж бай. Хаашаа ч явуулж болохгүй шүү. Бага байдлын хар л да. Юунд оролцож чадах юм бэ? Нэрээ. Чамд нэг хэлэх юм байна. Жоу Шаммин 7 хоног бүр цагдаагийн газарт очих хэрэгтэй. Ирж уулзахгүй бол гэрд чинь ирж нэгжин шүү. Ойлгов уу?
За. Ава, тэд явчихлаа. Нэрээ юу? Гэрээс явчихсан. Явчихлаа. Би гаргаж өглөө. Тэд хол яваа юу? Урд хаал гаргараа бо. Таксийн би хаалгаа хаачихсан. Би энд байж болохгүй. Энэ бүлэгд явал намайг онилж байна. Ава, эсвэл та... Юуч хэлэхгүй байгааг минь хараад... Тэд намайг унтуулаагүй. 7 өдөр шөн дараалан тэд ээлжээр намайг тарчлааж байсан. Ядарч зүүрмэглэж байгааг минь харвал тэд намайг хулсан саваагаар хатгаж эсвэл шүүрээр толгоороо хүчтэй цогтөг. Тэр 7 өдөр шөн Тэр 7 өдөр шөн миний амьдралын хамгийн хэцүү өдрүүд байсан. Би их ядарсан ч унтж чадаагүй. Бас тэдэнд маш их зодволж. Бараг сэтгэл санааны хямралд орсон. Гэхдээ зүрх сэтгэлийнхээ гүнд би чин сэтгэлээсээ бурхныг дуудаж Бурхан минь. Та энд надтай хамт байгаа. Би Иудас болохыг хүсэхгүй байна гэсэн. Бурханы хамгаалтанд найдаад би. Тэр 7 өдөр 7 шөнийг давсан да. Бурхан бурхан талрах юм. Хэцүү сонсогдож байна. Тийм ээ. Хэцүү л байж таарна. Тийм шүү. Бурхан тэрхнийг хамгаалж байж. Тийм шүү. Бурханы хамгаалалт байж. Бурхан талрах. Бурханд талрах. Тэд намайг 7 өдөр шөн зовоогоод юуж хэлэхгүй байхаар өөр нэг залхир хэлсэн. Нэг өдөр тэд шилтэй Сүүн цагаан шингэн авчрахыг би харсан. Тэр цагдаа нар аяархнаар энэ юм их хүчтэй. Энэ удаа цаадах чи ярихгүй байх гэж байхгүй. Энийг уулгамагц бүх юм тоочно гэсэн. Ингэж яриад хитэн хүн намайг бүчин авч ар нуруугаар газар хөвтүүлэн дараад нарийн төмрөөр уруулын минь гүжин ангайлгаж надаар юуж хэлүүлэхгүйгээр Тэр савтай сүүн цагаан шингэнийг амраа хүчээр цутгасан. Хэсэг хугацааны дараа толгоо эргэж юу хатаад халуу эргэж эхлэн ухаан санаа мөнгөнөж бие хянж чадхаа болоод ухаанаа алдах шиг санагдж хэн нэг хүн ингэж хэлэх шиг болсон. Жошам мен сэрэрэ. Ахын чинь автын асалд орчихлоо. Чи чуулганыхаа мэдээллийг бидэнд өгвөл чамайг охин дээр чинь аваачиж уулзуулъя. Хурдхан хэл. Хурдхан хэлч. Би хянж чадахгүй байсан ч зүрх сэтгэлдээ огт мөнгө наагүй. Бурханыг дуудсаар. Аа, бурхан минь. Би Иудас болмааргүй байна. Намайг хамгаалаач. Би Иудас биш.
Юдас биш гэсэн. Цагдаа нар намайг шахаж чуулганы мэдээллийг хэлүүлэхээр оролдсон ч Бурхны гайхалтай хамгаалтын ачаар би юу ч хэлээгүй. Тэд надаас ямар ч мэдээлэл аваагүй. Бурхан талархай. Намайг дахиад ухаан ороход тойрч байсан хүмүүс бүгд тарчихсан. Ганцаараа хүйтэн цемтэн шалан дээр хэвдэж байсан да. Эргэн тойронд амруумын цутгаж чадаагүй сүүн цагаан шингэн байсан. Сатаны тамлыг дахин нэг даван гарч Иудас болохоос зайлсхийсэндээ би үнэхээр баярлаж. Сэтгэл их хөдөлж бурханд талархсан. Амен. Бурханд талархай. Бурханд талархай. Бурханы хамгаалалт чирхэ. Диаволууд хүмүүсийг харигстан зовхот огт хэрхэлцэхгүй. Ах эгч нар чуулганы өмч хөрөнгийг хүмүүсээр хилүүлэхийн тулд элтэв янзын жигшүүртэй аргыг ашигладаг. Тийм шүү. Гэхдээ таны амруу цутгсан сүүн цагаан шингэн юу байсан бол? Нэрээ юу байсан бэ? Шилэн дээр нь ямар ч нэр байгаагүй. Эрдэс тосны саванд хийчихсэн байсан. Тэрийг амруу цутгахад хатаад халуу оргиж толгой эргэсэн. Энэ эмийг тэд өөрсдөө хийдэг гэж сонссон. Тэр эмийн гол нөлөө нь хүний мэдрэлийн системийг саатуулж ухаан алдуулж хүссэн мэдээллийг тэр хүнээр хилүүлэх явдал. Зах дээр энэ эмийг сэтгцэд нөлөөлөгч гэдэг гэж таамаглаж байна. Жо ах үнээр аюултай шүү. Бурхны хамгаалалт байгаагүй бол тэр диаволуудын гарт сайн нар төгсгөө шүү. Тийм шүү. Бурхан талархая. Тэр диаволууд элдв арга зайл ашигладаг. Жо ах үнээр гэрчлэлдээ бат зогсож. Тийм ээ. Бурхан талархая. Энэ ялагч биш гэж үү? Энэ ялагч. Энэ бол ялагч. Ялагч. Хичнээн сайхан бэ? Тийм шүү. Бурхан талархая. Тийм шүү. Энэ бүхэн бурхны хийсэн зүйл. Бүгд бурхны хийсэн зүйл. Алдар сун бурханд очино. Аамен. Бурхан талархая. Энэ удаа манай чуулганы 10 гаруй хүн баривчлагдаж, цөөн хідэн итгэлийн хаяхаар тангаргалж, зарим нь чуулганыг худалдаж Иудас болсон. Баривчлагаа тамлалтай тулгараад бат зогсож чадна гэдэг үнэхээр хэцүү. Тийм ээ. Энэ бүхэн бурхны хамгаалтын ач. Тийм ээ. Тийм ээ. Ван тусгын Илиях цагдаа нараар дээш дүүчлүүлээд 10 минут ч болохгүй бууж өгч, чуулганы хит хит удирдах санаарт нэг худалдаж, цагдаа нар нилээд их тахилыг хурааж авсан. Тийм ээ. Энэ хохирол шүү. Баривчлагдах үедээ би ээж сул дорой болсон. Хэдэн удаа бууж өхийн даваанд ирдсэн ч Бурхны гайхалтай хамгаалтын ачаар бат зогсож дөнгөсөн юм. Нэг өдөр миний бичгийн хэвийг харахын тулд тэд Бурхны үгийн магтан дууны нэг хэсгийг надаар хуулуулсан. Тэд тэгсэн гэж юу? Харин тийм. Тэр хэсэг надад асар их тус болсон. Хамгийн сул дорой байх мочид бууж өхийн даваан дээр байх үед Бурхны үг надад хүч чадал өгч өргөлжлүүлэн тэвчих эр зориг өгсөн. Хөөе, ямар хэсэг байсан юм бэ? Ямар хэсэг байсан юм бэ? Та нараа миний гэрлийн удирдамж дор харанхуйн хүчний дараллаас ангиж ирч харанхуйн дунд өөрсдийг чинь замчлах гэрлийг алдахгүй лавтай. Танаар бүх бүтээлийн эзэд байхын лавтай. Танаар сатаны өмнө ялагч байх нь гарцаагүй. Агуулхан руугийн хаанчлал нор монхад танаар миний ялагчийн нотлохоо болохоор үй олон хүн дунд зогсон гарцаагүй. Синими нотлох танаар бараа туушлаа зогсон маргаангүй. Туусан зоглон бороо байж уулахан танаар миний өрөөдийг өгч бүхий л арчлан ертөнд саяа миний ахрыг цуруулсан дамжиггүй. Амин. Амин. Бурханд талархай. Бурханд талархай. Сайх үгүй байна. Тийм ээ. Тэд надаар энийг 5 удаа хуулуулсан. Бичиж байхдаа би залбирч зүрх сэтгэлдээ бурхан талархсаар байсан. Бурхан намайг зоригжуулахын тулд үгээ ашиглаж байсан биш үү? Тийм ээ. Би сул дорой байж болохгүй.
Бурхны үгэнд найдан бурхныг гэрчлэх ёстой байлаа. Тэд өвгтөл зодсон ч би Юдас болохгүй. Амен. Бурхан талархах. Ийм маягаар би өөр нэг хэцүү мөчийг давсан юм. Бурхан талархах. Тийм ээ. Энэ бурхны үдирдэмж байж. Жоох аа. Чуулга нэг огт худалдаагүй байхад тэд яагаад таныг явуулсан юм бэ? Тийм ээ. Бидэнд хурхан хэлээч. Бурхан ямар нэг тэмдэг гайхамшиг үзүүлээ юу? Тийм. Би таныг үнэхээр биширчвэн. Та бурхны нэгүүлсэл гайхалтай хамгаалтыг хүртжээ. Тийм шүү. Яриад өгөөч. Яриад өгөөч. Хурдхан яриад өгөөч. Үнэндээ. Энэ бол урт түүх. Тиймээс би нэг бүчлээ ярихгүй. Тэдний тамлалд эц төгсгөл байхгүй. Намайг мэд соллохгүйг би харсан. Тэгээд надад нэг санаа төрж галзуу тэнийг болж живжгэлсэн. Би галзуу тэнийг болж ямар ч арга зайл нэмэргүй баймигц намайг солилсан. Бурхан талархах. Галзуу тэнийг болж живжгэлсэн. Танд бурхны өгсөн мэрэгүү ухаан уу? Мэрэгүү ухаан байж таар. Тийм шүү. Тийм шүү. Мэрэгүү ухаан байсан байж таар. Тийм шүү. Тийм ээ. Бурхны өгсөн мэрэгүү ухаан байж. Хүүе. Тэр чухал биш. Хамгийн чухал нь жоо ах чуулганаас ургаж Юдас болоогүй гэрчлэлтэй бацсагсан байна. Энэ ч маш ховор шүү. Тийм шүү. Гэрчлэлтэй бацлалтай бацсагсан. Энх нь амархан биш. Ах үнэхээр ялагч юм аа. Би бурхнаас алдрыг хулгайж болохгүй. Энэ бүхэн бурхны хийсэн зүйл. Алдар нь бурханд очно. Амин. Бурхан талархах. Бурхан талархах. Тийм ихэр амаргүй шүү. Бурхан үнэхээр гэрчлэлтэй үнэхээр бацсагсан. Тийм шүү. Жоо ах та шоронд их зовсон. Энийг ав цусаа энерги нөх. Зүгээрээ хэрэггүй. Аваа. Энийг ав. Бурхан намайг хамгаалж байсан би зүгээрээ. Эрүүл мэндэд бодох ёстой шүү. Тийм шүү. Тийм шүү. Энийг ав. Эрүүл мэндэд анхаар. Тэгвэл баярлаа. Би бурханаас хүлээ авъя. Бурхан талархах. Бурхан талархах. Бурхан талархах. Тэр шөнө би чин ахтай хамт сайн мэдэн номлоод буцаж ирж байлаа. Тосхон руу орох гэж байтал хуурхачны чэдэн барьсан хоёр хүн гинтхэн хурц гэрэл нүүрлүү тусгаж цагдаа байна гэсэн. Ингэж хэлэнгээ тэд миний цүнхийг шүүрэн авч биднийг гавлсан юм. Би дөнгөж бурханд итгэж сайн мэдээ түгээж хүмүүст үннийг ойлгуулж амьдралын зөв замаар алхуулж улсын ямар ч хуулийг зөрчөөгүй. Цагдаа нар намайг баривчилсан ч надад магадгүй юу ч хийхгүй гэж бодсон. Ардын цагдаа бурханд итгэгчдэд тийм харгас хэрцгий хандна гэж би огт бодоогүй. Энэ надад өхлөөс долоондор амьдралыг үнэхээр мэдрүүлж газар дээрх тамд амьдарч байгаа юм шиг л байсан. Тэр өдөр шөнөд одооч миний оюун санаанд тодхон байна. Би хизээч мартахгүй. Эхэндээ тэд хоёр гарын минь нурууны ард гарлаад дараа нь Жо Гончун гэдэг нэртэй хүн гавнаас олс ууж хамх хүчээрээ хоошин татсан. Тэх үедээ тэр хэлэхүү үгүй юу, хэлэхүү чи гэсэн. Би өвдсөндөө хаш гарч том том хөлс дуухнаас минь урссан. Тийм өвдөлт зүрх зүсэм миний ой ухаанд хадгалагдсан. Гарын минь яс хоош татагдсандаа бүр нажигнэн дуугархыг би сонссон. Зүрх сэтгэлдээ би чин сэтгэлээсээ бурхныг дуудсан та. Тэд хэдхэн турш надаар хэрэг хүлээлгэхээр оролдож намайг яриулахын тулд элдв тамлал ашигласан. Миний би хаа сайгүй хөхн яц болж гар минчийн улайж хавдаа хоёр хөл хавагнаж мэдээ алдсан. Бас хөлийн шарах нэг нэгээрээ хагарч цус гоожж байлаа. Хамаг би халуу эргэж тэр өвдөлтийг тисхийн аргагүй байсан.
миний ойлгоагүй зүйл бол бурханд итгэж сайн хүн байсныхаа төлөө би яагаад ийм тамлыг амсаж байгаа юм бэ? Гэхдээ намайг ийм байдалтай байхад ч гэсэн тэд тамлаж хэрэг хүлээлгэхийг оролдохоо болиогүй. Намайг цохиж өшиглөж бүр шүүр юм уу холсон саваагаар зориуд миний шарахыг цохиж хатгаж байсан. Гараа хит! Яаж удаж зүрхэлж байна? Яаж удаж зүрхэлж байна? Сэр! Нэг нэ чи! Сэр! Гараа хит! Ямар ч хуйл зөрчөөг өмөртөө. Ийм тамлал амсаж байх та. Эргээ тэмцэхэрх эр зориг надад байгаагүй. Миний нэр төр, хүний эрх, тэр диаволуудын харгас хэрцхий тамлалдар гишгэгцэн. Эргэн тойронд байсан хүмүүс зүгээр л намайг чангаар дооглож тохуургаж байсан. Нэгэн ч намайг өрөвдөөгүй. Энэ нөхцөл байдал намайг ахин дахин дайгжин чичирхэд хүрхэж энэ ертөнцид оршдог харгас хүйтэн байдлыг гүн гүнзгий мэдэрсэн. Энэ нь бурханы үгэнд хэлсэн газар дээрх там биш гэж юу? Удаа дараагийн хүнлэг бус тэр тамлал надад тэр диаволуудын төрхийг тод харуулж бас бурхны оршихуй болон хамгаалтыг гүн гүнзгий мэдрүүлсэн. Энэ яавч Юдас болох ёсгүй гэсэн шийдвэр гаргахад түлхэц болсон. Хараалит, хараалит. Дараа нь тэд намайг өшиглөж цогсоор эдэх хоол уух усч өгөөгүй. Тэд намайг чуулганы талаарх мэдээллийг өөрийн ирэхгүй хэлэхэд хүргэхийн тулд миний аманд эм цутгсан ч бурхны хамгаалтын ачаар тэд амжилт олоогүй. Би бурхны гайхалтай үйл хэргийг харсан. Нэгүсэл хайрсныхын төлөө би бурханд талархдаг. А, магтан дуу сурч байгаа мөн? Хамт сурах уу? Тэгье. Эндэс. За. Дуу шаунэн лай, рэн и чи чи пен шэн, и чи ба шэн дан зо мэн вай кэ. 多少次把神关在家门之外，多少次在神面前站立绝不理会神，多少次在人中间弃绝神，多少次在魔鬼面前否认神。 Маш олон удаа тэд бусад хүмүүсийн дунд бурханаас татгалцсан. Маш олон удаа тэд бурханыг диаволын өмнө үг үйсгсэн. Бурханыг үг үйсгсэн. Бурханыг үг үйсгсэн. Бурханыг үг үйсгсэн гэж юу гэсэн үг вэ?
Жоох аа. Та ядарч байна уу? Ядарч байвал завсарли. Та гэмтлээсээ болоод зовж байгаа болохоор хэт ядарх хэрэггүй. Би зүгээрээ. За. Хятадын коммунист намын дэглэм дор хүн бурхныг дагаж эхлэмгцээ хүний үндсэн эрхээ алддаг. Тэд нийгмээс хүнд итгэл хамгаалалт авдаггүй төдийгүй бас нийгмийн гадуурхал дарлалыг амсах ёстой болж хэрэгэн хүний эдлэх учиртай хамгийн наад захын эрхээ чөдлж чаддаггүй. Хятадын коммунист намын суртал ухуулгаар төгс хүчит бурхны чуулган болон чуулганы итгэгчдийг чөтгөр шиг үзсээр ирсэн. Тиймээс хаан байгаа ч н хамаагүй. Төгс хүчит бурхны чуулганд итгэгч гэдгийг чинь хүмүүс сонсхол юм бол чамайг хүн бус төрөлтөн гэж үздэг. Хятадын коммунист намын төв хорооны хувийн зөвшөөрлөөр сургуульд ч бай өөр ямар нэг байгуулгад ч бай тосгонд эсвэл хотод ч бай хамаагүй төгс хүчит бурхны чуулганд итгэгчд бид янз бүрийн хэмжээнд гадуурхагдж элдв шудраг бос харьцаанд өртдөг. Бүр шарамд ялгаагүй. Шарам бол бүх төрлийн гэмт хэрэгтнүүдийг хорьдог газар. Өөрөөр хуулийг зөрчснөөсөө болоод тэд тэнд хоригдсан байдаг. Тэд гэмт хэргийнхэн горыг амсаж байгаа нь тэр. Учир нь тэд бол жинхэнэ гэмт хэрэгтнүүд. Харин Христэд итгэлчд бол гэмзэнгүй. Бид ямар ч хууль зөрчөөгөө мөртөө тэнд байгаа жинхэнэ гэмт хэрэгтнүүдтэй адил там л болдог. Эсвэл бүр тэд нээсч долоон дор хамлал амсдаг. Бидний эдлэх ёстой хүний эрх хамгийн наад захын эрхийн тухайд Христэд итгэгчд цаазын ялтнуудаас ч дор байдаг. Би тэвч чадахгүй нэ. Аа? Тэвч чадахгүй нь юу? Чадахгүй байсан ч тэвчгэл болно доо. Хараа, бид шалан дээр шилжлээ шүү дээ. Шэйдгэнэ чи. Шэйж зүрхнэ гэлээ чи. Хараалт. Хараалт. Чүнхрав. Энэ наратнууд надад би засах эрхч өгөхгүй гэдэгт би итгэж чадахгүй нь. Би бурханд итгэж зөв замаар явснаасаа болоод энд хоригдсан. Бурханд итгэгч биш байсан бол та нар шиг аратнуудтай би үнэхээр тэмцэлдэх байлаа. Амиа алдах байлаа ч би та нарыг зүгээр өнгөрөхгүй байсан. Гэхдээ тэгж болохгүйг би мэднэ. Бурхан зүрх сэтгэлд минь байгаа. Бас бүх зүйл Бурханы гарт байдаг гэдэгт итгэдэг. Бурхан надад зам гаргаж өгөх болно. Би зүрх сэтгэлдээ бурханд чимээг өхөн залбирсан. Тэгээд би галзуу тэнийг болж жүжиглэх талаар бодсон юм. Намайг үнэхээр галзуурч тэнийг болсон уу гэдгийг шалгахын тулд тэд мууцсан хоол өгсөн. Тэд бас бүх хоцсийн минь тайлж аваад намайг нүцгэлж шармай шалднаар минь коридорт зогсоохот хажуугаар өнгөрч буй ардын цагдаагийн эрэгтэй эмэгтэй албан хаагчид бүгд намайг харж байсан.
гаднаа би үнэхээр галзуу тэнэг харагдаж байсан ч намайг дормжилж байгаад нь Батра асар хийчиж уур маш ихээр хурч байлаа. Миний нэр төр Ёсчуудаг. Ардын цагдаа нарын хартсан тор үг болсон. Ийм маягаар би найдаж байсныхаа дагуу үүнийг даван туулж тэд намайг төр суллахаас өөр аргагүй болсон юм. Миний хувьд энэ газар дээрх энэ тамаас цухтах сайхан боломж. Өөртөө авч үлдэж чадсан үлдсэн жаахан нэр төр минь байсан юм. Гэхдээ би нэг зүйлийг сайн мэдэхгүй байлаа. Газар дээрх тамаас цухтаж үлдсэн жаахан нэр төрөө хамгаалахын тулд миний хийснийг бурхан дурсан санах уу? Эсвэл магадгүй энэ нь бурханыг шившгэлэх үү? Хүн махбодит байгаа намайг мэддэггүй төдийгүй махан би дорштог өөрийгөөч ойлгож чадаагүй. Маш олон жилийн турш хүмүүс намайг мэхэлж надад гаднаас ирсэн зочин мэт ханцаар ирсэн. Маш олон удаа тэд намайг гэрийнхээ хаалганы гадна үлдэн хаалгаа хаасан. Маш олон удаа миний өмнө зогсоод надад ямар ч анхаарал хандуулаагүй. Маш олон удаа тэд бусад хүмүүсийн дунд надаас татгалцсан. Маш олон удаа тэд намайг диаволуудын өмнө үгүй хэсгсэн. Намайг үгүй хэсгсэн. Намайг үгүй хэсгсэн. Хүмүүсийн итгэлийг турших үед минь нэгч хүн жинхэнэ гэрчлэл хийж чаддгүй. Нэгч хүн бүхний өргөн барьж чаддгүй. Харин зүрх сэтгэлээ надад булаалгах гэж байгаа мэт хүн өргөжлүүлэн нуугдаад сэтгэлээ нээхээс татгалцсаар байдаг. Хавар цагийн дулаанд бүх хүн ялангүй ногоордог. Өвлийн хүйтэн жаварт тэд хизээч ногооноороо байдгүй. Яс арс болж турж идсэн биеийн химжээтэй хүн миний санаа зорилгод нийцэж чадахгүй. Бүх хүний дунд бусаддаа үлгэр дуурайл болж чадах нэгч хүн байхгүй. Бурхан минь, би танд өртөө таны хайрыг хүртэх эрхгүй. Ийм ара яагаад ногоон сангийн идээд байгаа юм бэ? Нэг их юм идмэргүй байна. Юу гэнэ? Ай саарал байна уу? Тийм ээ. Баг цэргэл. Хоон авах технэр нөхөр хоёр ястай хорлонтой юм аа. Сайн мэдээ хүлээн авахыг хүсээгүй тэр ч яах вэ? Харин тэд цагдаа дуудсан. Та өнөөдөр хурдан хариу үзүүлээгүй бол бид баривчлагдах байлаа. Сайн мэдээ түгээх аюултай ажил. Янз бүрийн хүмүүстэй уулзч болно. Бид үргэлж бурхан залбирч мэрэгэн ухаан өгөөч гэж гуйх хэрэгтэй.
Яа. Газар хазчлаа. Би жахан тааруу байна. Хурдхан идчихээ. Тэгж угаад би жун ахаас чамд мах авч өгөхийг гуйна. Мах ч хэрэгтэй л байна. Мах идвэл сайхан сан. Хурдээ идээ. Идчихэд хоёулаа мин ихч тэрэдтэй сайн мэдээний ажлын талаар нөхөрлөх ёстой. Хой, ногоон сонгоноос өгөөч. Та яагаад орой ногоон сонгоноо идэнэ гэж? Хөөе, хурдлаа. Оо, туршилгын гэрчлэлийн шинэ видео тавьчихсан байна. Өөр нэг цагдаа цахилгаан борохоо аваад галзуу юм шиг миний бэлхүүс нуруу бүхсийг тохон цохиулж эхэлсэн. Гэдэс рүү тогоор цохиулах үед ходоод гэдэс бүгд хоорондоо наалдах шиг санагдаж асар их өвдсөн. Цээж рүү тог цохих үед зүрх агшах шиг санагдаад амьсгалах гэж зүтэрсэн. Цав руу тогоор цохиулахад мах руу атга дүүрэн хурц хадаас гэнэт зоож байгаа юм шиг санагдаж амьсгал тасалдсан. Муужирч унахын даваан дээр байхдаа би энэ махтан дуу бодсон юм. Сатан намайг туйлын их сүйтгсэн. Би дьяволын төрхийг харсан. Он удаан жилийн үзэн ядалтыг минь мартаж чадахгүй. Сатан сүгдсэний оронд үхсэн минь дээр. Амин. Хүнийг л аврахын тулд бурхан махд болж тамлал доромжиллыг амссан. Бурхны хайрыг би маш их эдэлсэн. Хайрыг нь хариулахгүйгээр амарч яах нь чадах үлээ. Амен. Амен. Хүний хуваар би үндийн босох ёстой. Бурхныг гэрчлэхийн тулд амиа өгөх ёстой. Амен. Амен. Би имийн сүйдөвч зүрх сэтгэл улам хатууч. Өчүүхэн ч харамсахгүй өгөх хүртлээ бурханд үнэнч байна. Амен. Үхэн үхтлээ дуулууртаа дагах байлаач. Би бурхныг бүрэн сэтгэл хангалуун байлгана. Амен. Амен. Хүн төрлөختнийг л аврахын тулд бурхан махуд болж асар их дарамжлал амсаж биднийг усалж тэтгэхээр үгээ илэрхийлснийг бодсон. Бурхан бидний төлөө маш их төлөөс төлсөн. Баривчлагдснаас минь хош үргэлж намайг залж чиглүүлж хамгаалж байсан. Би бурхны нэгүслийг маш их хэдэлсэн ч бурхны төлөө ер нь юу хийсэн бэлээ? Ирэн уюудад байсан ариун хүмүүс бурхны төлөө өөрсдийгөө золиослж цусаа урсгаж амиа зориулсан. Харин би жаахан зовлон тулаад үүнээс ангижрахын тулд өгөхийг хүссэн. Үнэхээр хулчхар юм. Энэ яаж бурхны гэрчлэх гэрчлэл байх юм бэ? Би сатаны инээдэг хүргэж байсан биш үү? Ингэж бодоод би чимээг өхөн залбирч бурхан минь сатан намайг яаж ч тамалсан би хизээч бууж өгөхгүй. Би таны төлөө амьдрна гэсэн. Амен. Цагдаа нар намайг ухаалдах хүртэл байнга тоогоор цохиулж мөстө ус цацсан намайг сэргээсэн. Би бурханд итгэгч биш. Би итгэгч биш. Маш олон удаа тэд бусад хүмүүсийн дунд надаас татгалцсан. Маш олон удаа тэд намайг дьяволын өмнө үгүй сэгсэн. Тэгээд надад нэг санаа төрж галзуу тэнэг болж жүжиглсэн. Хэрэг удасныг мэдхгүй сүүлчийн удаа сэрэхдээ би нэг цагдаа ядраад сандал дээр амарч хүн дээр амьсгалж явахыг харсан. Өөр нэг цагдаа үнэхээр их биширч байна. Энэ эмэгтэй төмрөөр хийгдэжээ. Юу ч тэрийг хөнөөж чадахгүй гэсэн.
Энэ их сонсоод би бурханд талархал магтаалаа өргөсөн. Бурхан намайг гэгэрүүлж, надад хүч чадал өгч, хэцүү үед залж чиглүүлсэн юм. Бурханд итгэх итгэл минь ч нэмэгдсэн. Амийн бурхан талархай. Хөөх, энэ их ч үнэхээр хүчтэй юм аа. Тийм байна. Төвний гэрчлэл бурхны саашаалыг хүртэл гарцаа. Энэ ч үнэхээр хүчтэй юм. Үнэхээр цангасан гэрчлэл байна. Энэ үнэхээр бурхны хамгаалалт байжээ. Тийм. Бурхан талархай. Бурхан би таны урмыг хугаллаа. Би үхлээс айсан. Эмээ хамгаалахын тулд би бусад хүмүүсийн өмнө танаас татгалзаж диавлуудын өмнө таныг үгүйсгэсэн. Шаалгалт туулж байхдаа хүмүүс сол дорой болж дотроо сөрөг байдал тээж бурхны санаа зориглыг болон хэрэгжүүлтийн замаа ойлгож чадахгүй байх нь хэвэн юм. Гэвч ямар ч тохиолдолд чи бурхны ажилд итгэлтэй байж яг л Йов шиг бурхныг үгүйсэхгүй байх ёстой. Хэдийгээр Йов сул дорой байж төрсөн өдрөө хараасан ч Йохава хүний амьдралдах бүх зүйлийг хайрлсан. Мөн Йохава бол тэдгэрийг бүгдийг булан авах нэгэн мөн гэдгийг үгүйсгээгүй. Йов ямар ч шалгалт туулсан энэ итгэлээ хадгалсан. Туршлагынхаа явцад чи бурхны үгээр дамжуулан ямар цэвэршүүлэлт туулах нь хамаагүй. Хүн төрлөختнөөс бурхны шаарддаг зүйл бол товчхондоо тэдний итгэл, бурхныг хайрладаг зүрх сэтгэл юм. Ийм байдлаар ажилласнараа тэр хүмүүсийн итгэл, хайр, тэмүүллийг төгс болгодог. Бурхан төгс болгох ажлыг хүмүүс дээр хийдэг бөгөөд хүмүүс үүнийг харж мэдэрч чаддаггүй. Ийм нөхцөлд чиний итгэл шаардлагатай. Амен. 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 Итгэлтэй байх. Бидний итгэл шаардлагатай. Тийм шүү. Яг л бурханы үгэнд хэлснээр хүмүүс бурханы санаа зорилгыг болон хэрэгжүүлтийн замаа сайн мэдхгүй ах үедээ сул дорой сөрөг болно. Бурхан энийг хэвийн зүйл гэж хэлсэн. Бид үннийг ойлгодгүй учраас энэ нь хэвийн гэж бурхан хэлсэн. Тиймээс бурхан бидний сул дорой сөрөг байдлыг анхааран үздэг. Тийм ээ. Бидний сул дорой сөрөг үннийг ойлгодгүй байх үед бурхан гин бурууг мань сандаггүй. Тийм ээ. Харин бидэнд тавих шаардлага бурханд бий. Ийм орчин нөхцөлд бид бурханд итгэх итгэлээ алдаж болохгүй. Бурхан юу ч хийсэн бид яв шиг байж бурхныг үгүйсэхгүй байх ёстой. Харин ч бурхны санаа зориглыг ирж хайж хүлээж сурч дуулууртай хандлагатай байх ёстой. Амен. Бурхан талархъя. Тийм ээ. Бид бүгд биеийн хэмжээ төлөвшөөгүй. Биднийг цэвэршүүлэх орчныг бурхан зохион байгуулах хэрэгтэй. Тийм орчинд бурханд найдаж бурханд хандаж, бурхны санаа зорилгыг ойлгож ухамсарлаж, бурхны санаа зорилгын дагуу яаж үйлдэхээ мэдэх боломжийг бидэнд олгох шаардлагатай. Тийм маягаар бурхантай харилцах харилцаа маань улам хэвэн, ойр дотн болж. Тийм ээ. Бид бурхны үдирдамж хангалтыг мэдэрч, бурхан биднийг цаг ямагт хаа сайгүй хэрхэн хангаж байдгийг үнэхээр ойлгож. Тийм шүү. Бурхны байгааг мэдэрнэ. Энэ бол бидний итгэлийн их сурвалж. Амен. Амен. Бурхан талархай. Бидэнд маш их хэрэгтэй. Бидний итгэл дэндүү хүчин. Яаж бурханд найдаж бурханд хандхаа мэддэггүй. Тийм ээ. Бурханы санаа зорилгыг ойлгох нь маш чухал. Бидэнд тавих бурханы шаардлагыг мэдэх үедээ бид зорилготой, даг замтай болж. Тийм ээ. Итгэл маань төгс болгуулна. Амен. Бурханы санаа зорилгыг илүү ойлгыг гэвэл бурханы үгийг үргэлжлүүлэн идэж явах ёстой. За.
Юмиг энгийн нүдээр харах боломжгүй үед хүмүүст итгэл шаардлагатай болдог бөгөөд үзлээ орхиж чадахгүй үед чинь чамд итгэл хэрэгтэй байдаг. Бурханы ажлын талаар тодорхой ойлголтгүй байх үедээ чиний хийх ёстой зүйл бол итгэлтэй байж дороо бат зогсож гэрчлэлдээ бат зогсох хэрэгтэй. Яовыг энэ цэгт хөрөх үед Бурхан түүнд харагдаж түүнтэй ярьсан. Өөрөөр хэлбэл итгэл дотроос олж Бурханыг харж чадах бөгөөд итгэл байгаа цагт Бурхан чамайг төгс болгоно. Итгэл үгүй бол тэр өвнийг хийж чадахгүй. Амен. Бидэнд ямар нэг зүйл тохиолдох үед хэвчлэн биднийг залж чиглүүлэх Бурханы тодорхой үг бидэнд байдаггүй. Бас Бурхан бидэнд харагдаж яаж үйлдэх, юу хийхийг хэлж өгдөггүй. Ийм үед бид Бурханд итгэлтэй байх хэрэгтэй. Энэ итгэл бол Бурханы биднээс шаарддаг дуулууртай сэтгэлгээ юм. Бурхан ирээдүйд юу хийхээс үл хамааран бид энийг хүлээн авч дуртайя дуулууртай дагаж төлөвлөгөөгөө орхиж Бурханы дээд ирэх зохицуултыг хүлээн авахд бэлэн байдаг. Амен. Бурханы үйлдэл бидний үзэл махан биеийн ашиг сонирхолд нийцгүй байлаа ч гэсэн Бурханы үйлдэл бидний биеийг зовоож бүр амиа алдахад хүргэлээч гэсэн бид дуулууртай зүрх сэтгэл өөрлөж Бурханы зохицуултыг хүлээн авч Бурханы хийдэг бүхэн бидэнд хэрэгтэй бидний туулах учиртай зүйл гэж итгэх ёстой. Амен. Амен. Тийм шүү. Ийм итгэл хандлагатай байх үедээ л бид Йов шиг Бурханы цаашаалыг хүртэж Бурханы хайртай хүмүүс болж чадна. Тийм ээ. Ийм хүмүүс л Бурханаар төгс болгох болцлыг хангадаг. Явыг бодоод үз. Янз бүрийн шалгалтын үеэр Йов Бурханы дээд ирэх зохицуулалтыг дуулууртай дагахаар итгэлдээ найдсан. Өөрийн сатан уруу татаж Бурхан цэвэршүүлэх үед Йов гэрчлэлдээ бат зогссон. Эцэст нь Йовд хуй салхинаас Бурханы дуу хоолой Бурханы өөрийн үгийг сонсгаад тохиосон. Энэ үнэхээр багталтай зүйл байсан. Яг үнэ. Бурхан талархы. Йов өрөөгдсөн хүн байсан. Тийм ээ. Бид Йовыг дөрөөж Йов шиг шийдвэртэй итгэлтэй байх ёстой. Амен. Тийм шүү. Энэ амьдралдаа би Бурханы цэвэршүүлтийг хүлээн авч Йов шиг өгөх хүртлэе Бурханыг дуулууртай дагах хэмжээнд очно гэж найдаа. Амен. Бурхан талархы. Бурхан биднийг залж чиглүүлж бидэнд нэгүүлсээр хандах болтугай. Амен. Бид ч бас Йовыг дөрөөж Йовтай адил итгэлтэй болж Бурхны дээд эрхийг хүлээн авч байгаа бүхнээ Бурхны гарт даатгахыг хүсэж байна. Бурхан талархай. Бурхны үг бидэнд Бурхны санаа зорилгыг хэлж өгөөд зогсохгүй. Бас чиглэл зорилгыг маань зааж өгдөг. Бурхны үгээс би хэрэгжүүлэлтийн зарчмыг ойлгож Бурхны санаа зорилгыг хангахын тулд яаж үйлдэх ёстойгоос сурч авлаа. Бурхан талархай. Гайхалт. Дөнгөж сая идэж уусан Бурхны үгээс би надад юу дутагдж байгааг ойлгосон. Би итгэл дутмаг. Үнэхээр Бурханд найдаж Бурханд ханддаггүй. Хэдийгээр би Бурхны дээд ирэхэд итгэдэг гэдэг ч бодит байдалтай нүүр тулах үедээ өөрийнхөө махан бие ирээдүйн төлөө өөрийн ирэхгүй төлөвлөгөө зохиодог. Бурхны дээд эрхийг дуулууртай дагах хандлага бодит байдал надад байхгүй төдийгүй. Би Бурхны эсрэг тэрсэлж надад зориулан Бурхны зохион байгуулсан орчноос зугатхаар ямар ч хамаагүй арга ашиглахыг хүссэн. Би зовхыг өгөхыг хүсээгүй. Бүр үхэхээс айсан. Зүрх сэтгэлдээ би Бурхныг эсрэг хүсэж Бурхны зохион байгуулалт зохицуултаас татгалцсан. Болгоомжтой байхгүй бол амиа алдаж
эхнэр хөөхтөдтэйгээ хизээч уулзахгүй гэж айсандаа би. Махан биеийн амьтайгаа зорлдож, энийгээ гартаа чан гатгаад, бурхныг огтхонч дуулууртай тахаагүй. Йовтай харьцуулахад би зүгээр л зүгээр л үл итгэхч өчүүхэн төдийч чинхэн ихэл байхгүй. Маш олон жил Бурхан чин сэтгэлээсээ намайг усалж хангасан ч надаас үнэхээр юу ч олж аваагүй. Би энэ бүх жилүүдийн Бурханы халамж хамгаалалт Бурханы надаас хүлээсэн хүлээлтийг биелүүлж чадаагүй. Бид Бурханы энэ үгийг үргэлж уншиж тодорхой нөхцөлтөд тулгархаас өмнө өөрсдийгөө Бурханд жинхэнэ итгэлтэй Бурханы төлөө байр суурь гэрчлэлтэй бат зогсож чадна. Бурханыг дуулууртай дагахад хэцүү биш гэж боддог байсан. Бодит байдалтай тулгарх үед бидний илрэл амьдран харуулдаг зүйлийн тухайд бол бидний итгэл ганц цохилтыг даахгүй. Бид Бурханы урмыг хугалсан. Бурхантай нүр тулахаас дэндүү хийчдэг. Бид Йовыг дуурайхыг хүсэж байна гэж ахин дахин хэлдэгч үнэн хэрэгтээ бодит биеийн хэмжээг мань Йовын ганц үстэйч харьцуулах аргагүй. Өөрсдийнхөө илрэлд үндэслэвэл бид өөрсдийгөө Йовтай харьцуулах хэрэггүй. Биднийг Йов шиг цэвэршүүлээч гэж Бурханаас гуйх шалгуурыг ер хангахгүй. Бид Йовоос дэндүү хол. Тийм шүү. Яг үнэн. Бид Йовыг дуурайхаар оролддогч. Итгэл маань Йовын хос дэндүү баг. Тийм ээ. Гэхдээ Бурхан эдгээр шаардлагыг бидэнд тавьсан тул бид үүнд орох ёстой. Тэгэлгүй яах вэ? Хичнээн их бэрхшээл тулгарсан ч хичнээн сул дорой болж биеийн хэмжээгээрээ хичнээн төлөвшөөгүй байлаа ч бид эдгээр зүйлд хязгаарлагдах ёсгүй. Бид Бурхны үгийн дагуу хэрэгжүүлэхэд анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Амен. Тийм шүү. Бурхны үг бол бүгд бидний орох ёстой үнэн. Бурхны үг бидний хөдөлгөгч хүч. Эрэлхийллийн маань зорилго байх бол. Бид Бурхны эсрэг тэрсэлж, Бурхны зүрх сэтгэлийг шаргалуулж болохгүй. Амен. Бурхны үг байхгүй бол бидэнд эрэлхийллийн зорилго, хэрэгжүүлэлтийн зам байхгүй болж бид хизээж өсөхгүй. Тийм ээ. Бурхны үг, Бурхны зохион байгуулдаг орчин нөхцөл бид бүхэнд хэрэгтэй зүйл. Аа. Тийм ээ. Бидний амийн өсөлт, зан чанарын өөрчлөлттэй салшгүй холбоотой. Тийм ээ. Би дахиад сөрөг байдал давтаж болохгүй. Энэ байдлаа эргүүлэх ёстой. Бурхны эсрэг тэрслээд байж болохгүй. Амийн. Миний сул тал бэрхшээлийг Бурхан мэднэ. Бурхан надад зориулсан орчныг зохион байгуулж, итгэлийн минь цэвэршүүлж, төлөвлөгөөгөө архан махан биеийн ашиг сонирхол хитийн ирээдүй амиа Бурханы гарт таатгаж, Бурханы зохион байгуултад таатгах боломж олгох болтугай. Амен. Бурхан таалархай. Бурхны үгийг нөхөрлөх тусам бид илүү хүч чадал итгэлтэй болж зам улам тод болдог. Тийм ээ. Энэ удаа өрднийхаасаа нэг л өөр байх шиг санагдчих байна. Юугаараа өөр гэж? Өмнө нь сайн мэдээ номлох нь баримтлагатай нүүр толно гэсэн үг гэж сонсоод миний хөл чичирч шээс хүрдэг байсан. Ингэж нөхөрснийхөө дараа би яагаад айхаа болчихоо? Чи итгэлтэй байна. Тийм байна. Надад энэ удаа
ихээхэн итгэлтэй болсон юм шиг санагдчих байна. Бурхан талархай. Энэ удаа ихээхэн итгэлтэй болсон юм чинь Бурханы үгийн өөр хэсгийг уншвал бүр их итгэлтэй болох биш үү? Гарцаагүй тэгнэ. Чи өөрийгөө байлдан дагуулгдсан гэж хэлэх байх. Гэвч чи өхөлт хүртэл доолгууртай байж чадах уу? Ямар нэг хитийн ирээдүй байгаа эсхээс үлх маарна. Чи эцээ хүртэл дагаж чаддаг байх ёстой бөгөөд орчи ямарч байлаа гэсэн бурханд итгэх итгэлээ алдах ёсгүй. Эцэстээ чи гэрчлэлийн хоёр талыг биелүүлэх ёстой. Йовын гэрчлэл өхөлт хүртэл дуулууртай байх ба. Петрийн гэрчлэл бурханы гих дээ зэргийн хайр. Нэг талаар чи Йов шиг байх ёстой. Тэрээр бүх метралог хөрөнгөө алдаж, махан биеийн өвчин шаналд нэрвэгдсэн атлаа. Йохавагийн нэрийг хаяагүй. Энэ нь Йовын гэрчлэл байв. Петр үхэлт хүртэл бурхныг хайрлаж чадсан. Тэрээр үхэлтэйгээ нүүр тулах үедээ бурхныг хайрласаар байсан. Загалмай цовдлогдох үедээ ч бурхныг хайрласан. Тэрээр хитийн ирээдүгэ бодоогүй. Эсвэл сайхан найдвар хэрэгс хитэрсэн бодлоо эрэлхийлээгүй бөгөөд зөвхөн бурхныг хайрлаж бурхны бүх зохицуулалтыг дуулууртай дагахаар зорьсон билээ. Энэ бол чиний хүрэх ёстой стандарт. Ингэвэл чамаа гэрчлэлтэй гэж үзэх бөгөөд чи байлдан дагуулагдсныхаа дараа төгс болгуулсан нэгэн болно. Амен. Амен. Бурхан талархъя. Бурхан талархъя. Энэ үг гайхалтай юм аа. Бид бурхныг дагаж үүргээ биелүүлэхийн тулд бүхнийг орхиход бэлэн. Бурхан юу хийхээс үл хамааран бурхныг дуулууртай дагахад бэлэн. Тийм ээ. Ийм бэлэн байдал нь бид бурхнаар байлдан дагуулагдсны илрэл. Гэхдээ бидний бодит биеийн химжээ, өөрөөр хэлбэл бидний итгэл жинхэнэ дуулууртай байдал бурхны шаарддаг стандартаас хол хэвээр үлддэг. Тийм ээ. Бурхны шаарддаг стандарт бол энэ хэсэгт бурхны ярьсан өгөх хүртлээр дуулууртай байх. Бурхныг дээд зэргээр хайрлах. Энэ нь бидэнд тавих бурхны шаардлага төдийгүй. Бас бүтээгдсэн зүйл бидний хөөцөлдөх ёстой зорилго юм. Амен. Амен. Бидний шийдвэр ямар байх нь хамаагүй. Бид ямар орчин нөхцөлд байгаа нь хамаагүй. Хүн нэг бүрээс бурхны шаарддаг стандарт өөрчлөгддөггүй. Аа. Тийм ээ. Эдгээр стандарт нь бүтээгдсэн зүйлийн хуваар бид өөрсдийнхөө амийг оролцуулаад байгаа бүхний бурхны гарт даатгаж бурхны зохион байгуулалт зохицуулалтыг дуулууртай дагах ёстой. Амен. Амен. Үүнээс гадна үхэлтэй нүүр тулах үедээ бид Петрийн адилаар бурхны талаар ямар ч гомдол тээлгүй өөрсдийгөө бурхан дуртай яв буцаан өгөх ёстой. Амен. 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 Бурхан талархъя. Бурхан талархъя. Бурхан минь. Миний сул дорой байдал, миний бэрхшээлийг та мэднэ. Надад зориулсан орчныг зохион байгуулж, итгэлийг минь цэвэршүүлж, өөрийнхөө төлөвлөгөөг орхин, махан биеийн ашиг сонирхол, хитийн ирээдүй амиа таны гарт даатгаж, таны зохион байгуулалтын дагуу байх боломжийг олгооч. Бурхан минь, би ч бас өөрийнхөө төлөвлөгөөг орхиж ашиг сонирхол хэтийн ирээдүй амиа таны гарт атгаж таны зохион байгуулалтын дагуу байхыг хүсэж байна. Амен. Ясбэ. Миний ихч баримтлагдсан. Нам хортон зогё. Ингээд боллоо. Жоохон хань. Та бурхны үгийн энэ номыг сайн ухах ёстой шүү. Агуу улаанлууд олуулж болохгүй. Санаа зовлохгүй. Амиа эрсдэл даруулж байсан ч бурхны үгийн номыг би хамгаална. Итгэхийн санаа зов.
бэ? Ана цогс. Ана цогс. Цогс. Түүхэв. Морон байхад бурханд итгэгчд бидэнд амрах газар алга. Бурхан одоо агуулал угсдагч болоосай гэж үнэхээр хүсэж байна. Тэгвэл бид ингэж зогтох шаардлагагүй. Тэгж болохгүй. Би бурханд гэрчил хийхээ хүлээсээр байгаа. Хэрвээ агуулал устгагдвал би яаж гэрчил хийж чадах юм бэ? Та зүгээр л өөрөө гэрчлэл хийхин төлөө ах агч нарыг хамт авч ихтэн гэж бодож болохгүй. Бид бүгд хавчигдаж байгаа бол бүгд басаад бурхны төлөө гэрчлэл хийх ёстой. Хүн бүхэн бурхны төлөө гэрчлэл хийхээр босож бурхан илүү их алдрыг олж авбал сайн хэрэг биш үү? Тийм шүү. Тэгвэл сатаны бүрийг шившиглэн тийм үү? Цаг нэрхэд агуу улаан лу гарт цаагүй хилэгнэн. Агуу улаан лу устгах хэсэг нь бидний хэрэг биш. Бурхны мэдэх хэрэг. Тэрч тийм шүү. Агу улаан л бурхны ажилд маш их үйлчлэл үзүүлсэн. Өнгөгээр олон хүнийг ил болгож таягдан хайж чадахгүй байх байсан юм. Таваалгагчийн хувьд үүнийг шаардлага хангасан гэж үзэж болно. Таваалгагчид ч бас шаардлага хангах хэрэгтэй гэж үү? Таваалгагч бурхны төлөө үйлчлэл үзүүлэх ёстой. Энэ нь түүний эрхэм зорилго. Тихгүй бол өнөө хүртэл амьд үлдэхгүй байх байсан. Ой, чиний зөв шүү. Яг л бурхны үгэнд хэлдэгтэй адилхан тийм ээ. Намайг ажлаа албан ёсоор эхлэх үед бүх хүн намайг хөдөлгөхөд хөдөлж тийхүү орчлын ертөнцид ярах хүмүүс өөрсдөө миний алхамтай хөл нийлүүлж бүхэл орчлын ертөнц баярлаж хөрсөн завгүй байдалтай болох ба хүн надад дайжлагдана. Үүний үр дүнд агу улаан лу өөрөө надад шавхаар дулан бодилж самурсан байдалд орж миний ажилд үйлчлэх ба хэдий доргүй байсан ч өөрийн хүслийг дагах чадлагүй миний зохион байгуулалтыг дуулууртай дагахаас өөр аргагүй болно. Миний бүхэл төлөвлөгөөнд миний бүхэл төлөвлөгөөнд агуу улаан л бол миний тав ойлгогч, миний дайсан, түнчлэн миний зарц. Тиймээс би тэрэнд тавих өөрийн шаардлагуудыг хизээч сулруулаагүй. Тийм учраас би махбодтай болсон миний ажлын сүүлчийн шат тэрний гэрт гүйцэлддэг. Энэ нь агуу улаан лу миний төлөө сайн үйлчлэл үзүүлэхэд илүү тохиромжтой бөгөөд үүгээр би агуу улаан луг байлданд агуулж өөрийн төлөвлөгөөг гүйцээнэ. Дайчгүй шүү. Чи хичээл чармайлт гаргажээ. Энэ хэсгийг бүр цээжилсэн байна. Чи бүхнийг ойлгоод өгч зүгээр л тийм юм яриад байна. Хөөй. Би зүгээр л тэгмэр байсан юм. Зүрх сэтгэлдээ би бурхны үгийг сандаг. Аймаг даяар энэ баримтлагыг явуулсан гэж би сонссон. Олон ах ихч баригдсан байна.
Та жан ягч жун ахырын талаар юм сонсов. Хоёула баримчлагдсан. Хоёула юу? Жан ягч цагдан хорих төвд хоригдсан. Ял авах гэж байгаа сонсогдсон. Мэн ягч тамлыг тэвчиж чадлаггүй. Амь ахарлах гэж оролдоод. Ухаан орсон ч хүнд гэмтэл аваад. Амьдрах үгүй нь тодорхойгүй байгаа. Жун ах. Юу болов? Цагдаа нар ахаас хүчээр цус оруулж аваад цус их алдсны улмаас нас барсан. Нас барсан? Юм аха. Санаа зовлтгүй. Амь эрсдэлд оруулах байсан ч бурхны үгийн өмнөдгийг би хамгаална. Юм аха. Юм аха. Юм аха нас барчихж. Юм аха. Yav Şabin! Akta var! Урд нь хуулийн эрэм үе болон нэгүүлслийн эрэм үед
эртний зарим иш үзүүлэгч ариун хүмүүс сайн мэдээг түгээхийн төлөө амнасаа зориулсан. Тэмээс эцсийн өдрүүдэд төрсэн хүмүүс ч бас үүний төлөө амнасаа зориулж болно. Энэ нь шин эсвэл гинтийн зүйл биш. Хэрэгс хитэрсэн шаардлага бүрч биш. Энэ бол бүтээгдсэн зүйлсийн хийх учиртай зүйл, биелүүлэх учиртай үүрэг юм. Энэ нь үнэн, хамгийн өндөр дээд үнэн билээ. Чи бурхны төлөө юу хийхийг хүсэж байгаа? Үүргээ хэрхэн биелүүлэхийг хүсэж байгаа? Бурхны төлөө хэрэгхийг зарлагдаж зарцуулахыг хүсэж байгаа талаараа уриалоозон хашгирахаас цаашгүй бол энэ нь нэмэргүй. Бодит байдалтай нүүр тулах үед, амиа золиослох шаардлагатай болох үед, хамгийн эцсийн мөчд, гомдлох эсэх чинь, бэлэн байх эсэх чинь, үнэхээр дуулууртай байх эсэх чинь, биеийн химжээх чинь шалгадаг. Амиг чинь авах гэж байх хоромд чи тайван, бэлэн байж, гомдлохгүйгээр дуулууртай дагдаг бол хариуцлага, даалгавар, үүргээ эцэстээ биелүүлсэн гэж чамд санагддаг бол зүрх сэтгэл чинь баяртай, амар амгалан байдаг бол чи ийм байдлаар явах юм бол бурхны хувьд чи огтхон ч яваагүй байх болно. Харин ч чи өөр ертөнцид өөр хэлбрээр амьдарч байна. Чи гагцхүү амьдрах арга замаа өөрчлөхөөс өөрийг хийгээгүй. Чи үнэндээ явж өгсөн биш. Хүний үздгээр бол энэ хүн ийм залуудаа үхчихлээ. Ямар өрөвдөлтөө юм бэ? Харин бурхны нүдээр бол чи үхээгүй, эсвэл зовхоор одоогүй. Харин ч юрөөл эдэлж бурхантай ойртохоор явж одсон. Учир нь бүтээгдсэн зүйлийн хуваар чи бурхны нүдэнд үүргээ биелүүлэх стандартад аль хэдийн нийцсэн. Одоо үүргээ гүйцэтгэчихсэн. Бүтээгдсэн зүйлсийн игнээнд бурхан чамаар энэ үүргийг гүйцэтгүүлэх шаардлагагүй болсон. Бурхны хувьд явж байгаа чинь явж байгаа гэж нэрлэгдэхгүй. Чамайг авсан, аваачсан, дагуулан явсан бөгөөд энэ нь сайн зүйл юм. Бурхан минь, би амиа танд өргөн барьж, таны зохицуулалтыг дуулууртай дагахад бэлэн байна. Надад зориулсан орчныг зохион байгуулж, боломжуудыг бэлдэн өгч, гэм буруугаа засах, таны төлөө жинхэнэ гэрчлэл хийх боломж олгооч. Өвөөгээрээ. Өвөө! Аа, сайн хүү. Ава, та ямар хүү энэ? Сайн байгаа. Өө, би танд өвлийн хідэн хувцас авчирсан. Өө, яах юм дээ? Май харда. Алив харья? Аа, за. Тэжгүй шүү. Чих шүүгэх чинь яаж байна? Дээрдж байна уу? Оо. Чих шүүгэхийг эмчлэх гэр яргаг би олсон. Нэмэр болох нь үгүй юу? Хар арай. Энэ ядарснаас болоогүй. Задуулснаас болсон. Дотоод гинтэл. Эдгээхэд амар биш. Оролдоод үзье. Нэмэр болж магад. Ава, оролдоод үзье. Тийм шүү. Тэнд тавьчих. Мэ, Джимсид. За, баярлаа. Амар амар. Зүгээрээ. Йо, йо, мандрин эд. Ава, гарч нь бэртэлтэй болохоор хүнд юм өргөж болохгүй шүү. Мэднэ. Ой, санамж чинь сэргэснэ үү? Толгой дээрх том авгар чинь арилсан юм уу? Ой, санамж сэргэхгүй байх. Одоо ч энд авгар хэвэр яваага. Өргөлж найрын мүлдэг хэвэрээ юу? Би таны тухай уламжлалтын эмчээс асуусан. Тэр эмч таны тарих гэмтэж мэдрэл цочирцнаас болсон эмчлэхэд амархгүй гэсэн. Эм их нөлөөлөхгүй. Та аажмаар эдгэрч мэдрэлээ дахиад цочирохгүй байхтал болно. За.
Ава, өөрийгөө битгий ядраа, эрүүл мэндэ бод. Тийм ээ. Тэгжил байгаа шүү дээ. Ахагч нара энд намайг сайн халамжилдаг. Би ядрахгүй байгаа. Бас би тийм ч хөгшин биш. 70-80 хүрээгүй шүү дээ. Эрүүл мэндэ бодох наснд арай хүрээгүй. Би өдөр бүр чиний төлөө залбирч, чамайг хамгаалж гэгэрүүлэхийг бурхнаасгүй үдэг. Тэнд хий ахагч нар ч чиний төлөө санаа зовж байгаа. Тийм шүү. Орд нь би эрүүл сарвал бийтэй. Ой санамж сайтай. Тархинда ямар ч асуудалгүй байсан ч. Бурхны үгийг нухацтайгаар эдэж уудаггүй. Олон үннийг ойлгодоггүй. Гаднаал дур зоргоороо үйлддэг байсан. Би орон зоригтойгоор үүргээг үздэгэд. Үүнэнд хичээл чармайлт гаргахад төвлөрөөгүй. Бурхны санаа зорилгыг ойлголгүй. Их олон жил бурханд итгэж. Маш их цаг игдэмий үрчээ. Сүүлийн жилүүдэд би бурхны үгийг эдэж уухтаа зүр сэтгэлээ тайван байлгаж, зарим үннийг ойлгож, бурхны санаа зорилгыг мэдэж авсан. Үнэн зарчмын дагуу хэрэгжүүлэх талаар би бага зэрэг ухамсарлаж, гаднаа дур зоргоороо үйлдэх, хүсэлдээ толгуурлан үүргээ гүйцэтгэх хүсэлгүй болсон. Гэхдээ миний эрүүл мэнд хавьгүй дордож, ай санамж муудаад үргэлж юм мартдаг болж, өгүүлбэрээ дуусгалгүй мартдаг болсон. Бурхны үгийг уншихдаа дөнгөж уншиж дуусаад л эргээд сандгүй. Бурхны үгийг тунгаан бодохоор байдгаараа хичээсэн ч хангалттай энэ яриг байдгүй. Би бурхны үгэнд илүү чармайлт гаргаж, их энэ яриг зарцуулж, их төлөөс төлмөр байна. Харамсалтай миний тарих толгой... Миний тарих толгой ажиллахгүй. Толгой доторх шууганаас өөр ямар ч шин юм санахгүй байна. Одоо үнэхээр харамсаж байна. Ийм байхаа мэдсэн бол 10 жилийн өмнө бурхны үгэнд илүү их чармайлт гаргах байсан юм. Тэгвэл би гарцаагүй, одоогийнхоос илүү их үннийг ойлгож, байрвчлагдах үеийг шиг харамсахгүй байх байсан. Одоо би үлдсэн амьдралдаа хөдөлж чадаж байгаа дээрээ, ухаан санаа сэргэг байгаа дээрээ үлдсэн хугацаанд үүргээ биелүүлж, бурхны төлөө хүчтэй цангинсан гэрчлэл хийхээс өөр юу ч гойхгүй. Аава, таны би сангүй нь битгий хэм бод. Таал зүгээр байвал үр хөөхтүүд бид чин тайвширна. Дээм дээ, бид бүгд бүтээгдсэн зүйл. Өөрсдийгөө бурханд зориулж, бурханд хүчтэй цангинсан гэрчлэл хийх ёстой. Энэ олоо бүтээгдсэн зүйлийн хуваар бидний биелүүлэх үүрэг. Энэ бидний хүлээсэн үүрэг. Миний ам бурханаас ирсэн. Амьсгалыг минь бурхан надад өгсөн. Нэг л өдөр бурхан намайг үхээсэй гэж хүсвэл би татгалзахгүйгээр үүргээ гэж хүлээн авах ёстой. Өнөө үед би байнга залбирч амиа алдах байлаач, бурхны төлөө гэрчлэл хийх шийдвэр гаргаж, зүрх сэтгэлийг минь шинжиж,
шийдвэрийг минь баталгааж улаач гэж бурхнаас гуйж байгаа. Аава. Та ягаад ямар ч шалтгаангүй өхөл амьдрал энэ тухай яриад байгаа юм бэ? Жиня. Нэг л өдөр авч нь байхгүй болвол ээж хоёр дүүгээ сайн харж хандах ёстой шүү. Аав та юу хийх гэж байгаа юм бэ? Аава та хайчих гэж байгаа юм бэ? Аав нь зүгээрээ. Аав нь сайн байгаа. Зүгээрээ. Зүгээр. Ово яхав ээ? Эмээ битгий ойлоо. Ово битгий ойл. Юу юу сайн хүү. Юу юу хүмүүжилтэй. Юу юу овоогоо уурлуулахгүй. Юу юу сайн хүүг өвөн мэднэ. Юу юу тэ уулзахта өвөн баярлдаг. Тэгвэл өвөө яагаад өүлээд байгаа юм бэ? Өвөөнө өвөөнө бороо юм хийгээд бурхны зүрх сэтгэлийг шархлуулсан. Өвөөнө энийгээ засах ёстой. Юу юу өвөөг явуулахгүй. Йо йо сайн хүн мөн биз дээ? Мөн. Өвөө ч бас сайн хүн байхыг хүсдэг. Өвөө нам бороо юм хийснээ мэдэж байсан ч тэрийгэ засахгүй бол бурхныг улам их шархлуулна. Тэгвэл өвөө нь сайн хүн болохгүй. Йо йо өвөөг яг л юу юу шиг сайн хүн байгаасаа гэж хүсэж байна. Тийм шүү. Йо йо үнэхээр сайн хүү шүү. Аава, надад өгч. За, аль вэж дээр оч. Хүмүүс амьдрах хугацаанд бурхны санаа зорилгыг ойлгож, бурхны санаа зорилгын дагуу үтээгдсэн зүйлийн үүргийг биелүүлэх нь л хамгийн үнцэнтэй амьдрал. Бид бурхны санаа зорилгыг ойлгодоггүй, үүрэг гүйцэтгэдэг болоо. Энэ амьдралдаа өнөр өтхөн хөрөнгөчнээтэй байхын жаргалыг эдлэлээч хаосн байх болно. Бие яаж авч явах? Яаж сайн бүтээгдсэн зүйл байх? Бүтээгчд яаж үнэнч байхыг ойлгох үед л бидний амьдрал талаар өнгөрөхгүй. Бас бид өгснийхээ дараа бүтээгчийн өмнө очих шалгуурыг хангана. Бүтээгдсэн зүйл амьд байх хугацаанд ямар ч үннийг ойлгохгүй. Амьдрал гэж юу болохыг мэдэхгүй. Бүтээгдсэн зүйлийн биелүүлэх үүргийг биелүүлж чадахгүй бол аршин тогтнол нь утга учраа алдаад өгснийхээ дараа тэд бүтээгчийн өмнө очиж чадахгүй. Тийм ээ. Бурхны үгийг уншсан энэ хэдэн жилд үнэн улам бүр тодорхой болсон. Бурхны үг л намайг үхлийн хүлээсээс баг багаар ангижрахад хүргэсэн. Алив. Бурхны үгийн энэ хэсэг ямар гайхалтай болохыг хартаа. Унших тусам зүрх сэтгэлд улам зориг төрж амьдрал үхлийг илүү тодорхой хардаг. Би унши. Бүгдээрээ хамт унши.
Хэрэв чи бүтээгдсэн зүйл мөн гэдгийг хүлээн зөвшөөрдөг бол сайн мэдээ түгээх хариуцлага биелүүлэхийн төлөө мөн үүргээ сайн биелүүлэхийн төлөө зовж төлөөс төлөхөд өөрийгөө бэлдэх ёстой. Төлөөс гэдэг нь бие махбодын өвчин зовлон зүдүүр тоолох эсвэл агуу улаан лууны хавчлага дэлхийн ертөнцийн хүмүүсийн буруу ойлголцлыг амсах түүнчлэн сайн мэдээ түгээхтэй гай зовлон тоолох буюу матоолох зодоолох загнаолох яллагдах тэрч байтугай бүхэн хүмүүст дээрлэхүүлж амь нас нь аюулд орох явдал байж болно. Сайн мэдээ түгээх явцдаа чи бурхны ажил гүйцэлд хийсэн өмнө насан эцлэж бурхны алдрын өдрийг амьд сэрүүндээ үзэхгүй байх боломжтой. Эзэн Есүсийн тэр шавнар яаж өгсөн бэлээ? Шавнарын дунд чулуугаар шидүүлж моринд чирэгдэж урууга харан цовдлогдож таван мороор мөчлөвсөн хүмүүс байсан. Тэдэнд элдв янзын үхэл нүрэлсэн. Үхлийн шалтгаан юу байсан бэ? Тэд гэмт хэргийнхээ төлөө хуулийн дагуу цаазаар ахуулсан уу? Үгүй. Тэд эзний сайн мэдээг түгэж ертөнцийн хүмүүст гологдсон учраас яллагдж зодуулж загнуулж цаацлуулсан юм. Тэд тийхүү амиа өгсөн юм. Бурханд итгэдэг хүмүүс тийм маягаар насварсан. Тэгвэл үүнийг яаж тайлбарлах вэ? Энэ сэдвийг дурдах үед та нар өөрсдийгөө тэдний оронд тавьж улмаар сэтгэлдээ гониглаж далдахын шаналдгүй. Энэ хүмүүс бурхны сайн мэдээг түгээх үүргээ биелүүлсэн бөгөөд сайн хүмүүс гэж тооцогдох ёстой. Гэтэл яхаараа тийм төгсгөлтэй учирч тийм үр дүнд хүрдэг байна гэж чи боддог. Үнэн дээ тэдний бие ийхүү үхэж өнгөрсөн. Тэд ийм байдлаар хүний ертөнцөөс хайлсан ч инглигээд төгсөглөн үүнтэй адилхан байсан гэсэн үг биш. Тэдний үхэл хүний ертөнцөөс хайлсан арга зам ямар ч байсан яаж өрнсөн байсан хамаагүй. Бурхан тэдгээр амь тэдгээр бүтээгдсэн зүйлийн эцсийн төгсгөлийг ингэж тодорхойлсон юм биш. Үүнийг та нар тодорхой ойлгох ёстой. Харин ч эсрэгээр тэд яг тэр арга замыг ашиглан энэ ертөнциг яллаж бурхны үйл хэргийг гэрчилсэн. Тэр бүтээгдсэн зүйлс хамгийн эрхэм нандин амиа ашигласан. Тэд бурхны үйл хэргийг гэрчилж бурхны агуу их хүч чадлыг гэрчилж бурхны үйл хэрэг зөв гэдгийг эзэн Иесус бол бурхан эзэн бурхны махбат болсон бие мөн гэдгийг сатан болон ертөнцид тунхаглахын тулд амийнхаа эцсийн мөчийг ашигласан юм. Тэд амийнхаа эцсийн мөчөч гэсэн эзэн Есүсийн нэрийг хизээч үгүйсгээгүй. Энэ нь энэ ертөнцид дээр буусан шүүлтийн нэг хэлбэр байсан босоо. Тэд өөрсдийн амийг ашиглан эзэн Есүс бол эзэн. Эзэн Есүс бол Христ. Тэрээр Бурхны махбат болсон бие бөгөөд бүх хүн төрлөختний төлөө түүний хийсэн золин авралын ажил хүн төрлөختөнд үргэлжлүүлэн амьдрах боломж олгодог гэдгийг ертөнцид тунхаглаж хүмүүст баталгаажуулж өгсөн. Энэ баримт үрд ховршгүй. Амен. Амен. Жан пастор. Та надаас энд номлох зөвшөөрөл авсан уу? Манай сүм дүрм гэж би. Танихгүй хүмүүс энд номлохыг зөвшөөрдөггүй. Тийм ээ. Чадвал үл итгэгчдэд номлох битгий энд ирж миний хоныг хулгалаад бай.
энэ дэрж хонь хулгайлдаг их зоригтой юм аа. Харин тий. Эцэнд итгэгчэд бүгд бурхны хонд. Тэд хэнийг хүний хонь биш. Хэнж тэднийг хариуцдаг вэ? Тийм шүү. Тэд өөрсдийнхөө итгэлийг сонгох хэрэгтэй. Ямар замаар алхаа шийдэх хэрэгтэй. Тийм ээ. Амен. Хиний номлохыг сонсохоо сонгох эрхтэй. Та тэднийг хязгаарлах ёсгүй. Тийм шүү. Тэд таны дагалдах хэрэгсэл биш. Эсвэл боол биш. Тэр зөв үү? Юу гэнэ? Пастрын хувьд та тэдэнд эрхчлөө олгож, үнэн замыг ирж хайхад зоригжуулах ёстой. Ялангуяа эзний эргэн ирэлтийн тухайд номлолыг судалж сонсоход нь бүр манлайлах ёстой. Тийм шүү. Тэр ч үнэн шүү. Тийм ээ чам пастра. Жоох бидэнд зөвхөн л эзэн иргэн ирсэн гэж гэрчилж байсан. Эзэн иргэн ирлээ. Сонсдоо. Бид яагаад тэр сонсдог? Тэгэд энэ бүхэл тэднийг сонс. Миний номлолыг сонссон байж яагаад миний хонь биш байдг үлээ? Тийм шүү. Би хоньо хариуцах ёстой. Тэд хэн нэгний номлолыг сонсгоос өмнө миний зөвшөөрлийг авах ёстой. Би тэднийг шалгах ёстой. Тийм шүү. Цаашлаа да. Та нар миний зөвшөөрлгүйгээр миний дошин дээр номлохоор ирсэн. Намайг цагдаа дуудахгүй гэж бодож байна. Цагдаа дуудахгүй. Би тэдний цагдааг ялхгүй явуулах ёстой. Хөөхдөг газар хөөхгүй. Тэр бурханд итгэлцэл мөн гэж юу? Яаж цагдаа дуудах чадах юм бэ? Энд чинь эзнийг найзуулах болдог юм шиг итгэлцэл гэж юу? Төр болсон байна. Энэ бол эзэн хийх хэрэг. Жан пастор олон аж нөх тэдний цагдааг ялхгүй явуулахгүй. Яаж юм бэ? Тэд бол бидний ахад ус нэгж болохгүй яах юм? Хөөхдөг барь. Эйвэ. Амлалтан дээрээ энийг бичхийн үр дагавар юу болохыг мэдж байна уу? Мэднэ. Тэгвэл шорон дорхоос айхгүй байна уу? Үүнийхээ төлөө чи ял авна шүү. Айха. 10 жилийн өмнө бол би айж байсан. Харамсалтай нь би тийм хүн байха байлсан. Одоо та нарын гарт орсон болохоор айгаад нэмэр байна уу? Овоо юм гэж өхлөөс айхгүй байна уу? Аа? 10 жилийн өмнө би аль хэдийн өхчихсэн. Та нар намайг Юдас болгохыг хүсэж байгаа тийм үү? Та нар зодоод алчихгүй л бол амьд байгаа цагтаа сайн мэдээ номлож Бурхныг гэрчилсээр байх болно. Намайг Юдас болгохыг хүсэж байвал мартаж үз. Хараалит! Хараалит! Чич зоригтой юм аа? Хаан байгаагаа мэдэж байна уу? Хараалит! Амиа хорлож байх шүү! Харатит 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 Чөтгөр авг би ийм олон жил цагдаа хийсэн ч энэ дэрэд ийм хатуучльтай байгаа хүнийг харж байгаагүй. Энэ бол Хятадын коммунист намын ертөнцийн. Хятадын коммунист нам чамд гарц өгч байна. Сайн мэдэн омлоод чи коммунист намын эсрэг явж байгаа. Өөрийнхөө зөв гэж бодож байна уу? Чи сайхан амьдралаар амьдч болно. Яагаад итэх гэж зүтгэж байгаа юм? Бурхан хаан байна. Хаан байна аа. Хятадын коммунист нам бурхангүй үзэлтийг мэдэх үү? Хараалит, коммунист намын ертөнцийнх нэг итгэгч. Яаж ийм их зантаа байдаг байна? Яаж номлож зүрхэлж байна? Хараалит, хараалит. Болно. Хараалит. Бидгийн худлаа чалчаад бай. Эхлээд номын талаар тодорхой хариулт өгөх. Тэр ном хаанаас ирсэн? Та нарын хин чин өдөрдөгч юу? Ухаан тайхан шиг яриад. Хай. Юу ч ойлгохгүй байгаа бол битгий дэмий юм яар. Юу гэнэ чи юм уу? А? Хятадын коммунист нам бурхан гүзэлтэй. Бурхан гэж байхгүй гэдэг. Гэхдээ зүрх сэтгэлдээ тэд бурхан болж
хүмүүсээр шүтгүүлэхийг их хүсдэг. Ол саранда шашны бүх итгэлийг өгөө хийж хилийн чандад хятадын коммунист намын эрх мэдлийг өргөжүүлж нэгдсэн фронт бий болгож хаа сайгуу тагнуулын ажиллагаа явуулахар оролддог. Тэд хамтын ирээдүйн нийгэмлэгийг хүн төрлөختөнд бүтээж өхийг хүсдэг гэдэгч. Бүх дэлхийг хянахыг л хүсдэг биш гэж үү? Энэ бүхний хийхин зарлиг нь хүн бүрийн коммунист нам болон марксизм ленинизмд итгүүлэхин төлөө биш үү? Марксизм ленинизм гэж юу вэ? Энэ бол коммунизмын сүнс, жинхэн сатан, диавол түүхийн туршид бурхан дайсагнаж ирсэн агуу улаан лоо. Хятадын коммунист намыг дагахнараа та нар диавол сатаныг дагаж байна. Коммунист нам нуран унах үед та нар бүгд тэрнтэй хамт амьдараа болуулна. Коммунист намыг дагахын үр дагаврыг та нар мэдэхч үгүй. Коммунист нам бурхан байхгүй гэдэг болохоор та нар бурхан байхгүй гэдэг. Тэр агуу диавол өдөртөгчдийг нас барахад сүнсийн гитлэхээр боддын ламнарыг уурж ном уншуулдаг. Тэгдэх нь яаж гом бэ? Тэд бурханд итгэдэггүй биш үү? Тэд яагаад там руу явж шийтгүүлэхээс айдаг юм бэ? Та нар хашир сууж хаал үзээгүй. Хятадын коммунист намд тархиа угаалгасан. Намч тархи чинь сайн угааж ээ. Би чамд их хөршөөл үзүүлж ээ. Чамд үзүүлээд өгөх юм бол чи юу ч вэ хэл хэл болно. Хаан вагаага хар. Харалт болно. Болно. Зүгээр л байгаарай. Хэрэггүй юм битгий ярих. Тэр ном хаанаас ирснийг хурдан хэл. Та нарын хэн нь удирдах юм? Гадна хятадын коммунист нам бурхан гүйцэлтэй улс төрийн нам шиг харагддагч. Мөн чанартай. Бурханыг эсэргүүцдэг диаволуудын бүлэг. Тэд бурханыг, бурханы ажлыг, бурханы илэрхийлдэг үннийг, бурханы хэлдэг үгийг үзэн яддаг. Бас бурханыг даагдаг бүх итгэгчийг үзэн яддаг. Тэд бурханд итгэгчдийг зариуд хорлонтойгоор хяхан хавчиж бид орон гэргүй болж бүр зарим нь салж сарнич гэр ихнийн алуулах та тулдаг. Биднээс тоо томшгүй олон хүн үүнд тамлагтаж тарчилсан. Сайн мэдээ намлдгаасаа болоод бурханыг дагагчид бид олноороо баривчлагдаж эрхчил үгэ алдсан. Бурхны гэрт үүрэг гүйцэтгэдгээсээ болоод бидний олонх нь явах газаргүй болж хаа сайгүй мөшгүүлж бүр эрин сурулжлагдах жагсаалтанд ордог. Аху улаан лооны хавчилгаас болоод бидний олонх гэртээ харж хамаатан садантайгаа уулзаж чадлагүй. Өдөр хоногийг орон гэргүй өнгөрөөдөг. Болж коммунист намын эсрэг явахыг хэн ч гуйгаагүй. Энэ бүхнийг үл хайхран коммунист нам биднийг зүгээр орхидгүй. Бидний талаар цуу яриа зохиож хуурамчаар буруутгаж биднийг яллахын тулд элдв үндэслэлгүй хэрэг толгодог. Энэ баримжилгаа нь нийгэм болон гэр бүлдээ буцаж очиход маань туслах зорилготой гэж хэлэх нь хачин сайхан хэлсэн хэрэг. Коммунист намын хачлаг байгаагүй бол бид гэртээ харж чадахгүй байх байсан уу? Бидний гэр гэж нэрлэж болно гэж үү? Гэрийн дотор гадна цахим нүд, камер, чагнах төхөөрөмжүүд байдаг.
коммунист нам гэр бүлдээ нийгэмдээ буцан очиход маань туслахын тулд үнэхээр их хөрөнгө оруулжээ. Тэд Христэд итгэгчдийг барихын тулд дэлхийн хамгийн дэвшилт төхөөрөмжийг ашигладаг. Энийг үнэхээр туйлын хором муу гажууд гэж дүрсэлж болно. Ийм намыг дагах нь нэр төрийн хэрэг гэж та нар бодсоор байгаа. Бид энд сонголт байхгүй. Нам дуулгургүй гэж хэн та нарт хэлсэн юм? Коммунист нама, ямар ч хамгаалтгүй бурхны дагалдагч бидэнд хизээч өршөөл үзүүлж байгаагүй. Харин ч чөлөөлөлт дуусах хүртэл цэргүүдэд татахгүй гэж томхог галдаг. Бид зүгээр л бурхныг дагдаг байхад яагаад цэрэг хөдөлгөж хүмүүсийг бидний эсрэг төрхөрдөг юм бэ? Коммунист нам юунаас айж байгаа юм бэ? Тэд төгс хүчт бурхны чуулганыг устгахын тулд улсын бүх хүчийг дайчилдаг. Тэд зөв ажиллаа үнэндээ хийхгүй байгаа. Коммунист нам бурханд итгэгчдийг тарчлахтаа тун гармгайч улс орноо удирдахтаа юу ч биш шүү дээ. Оронхай Норхой маш олон хүн засгийн газрын хаалган дээр гуйлах гуйдагч. Коммунист нам дэлхий даяар улс орнуудад их мөнгө тарааж ард түмнийхээ сайхан амьдрах хүслийг биелүүлэх нь бидний зорилго гэж ичгүүргүүгээр хэлдэг. Коммунист нам төгс хүчт бурхныг дагагчдад таймгүй их муу зүйл хийсэн. Тэд бол дэлхийн хамгийн том террорист бүлэг, хор муугийн тэнхлэг. Тэгсэн хэрнэ бүхэл хэлбэрийн терроризмын эсрэг шийдвэртэй тэмцдэг гэж ичхгүй бардмандаг. Диавол юм ярихтаа харыг цагаан болгох гэж оролддог. Энэ бол ичхүүргүй хэрэг. Чаахан ч болов мөс чанартай хүмүүс коммунист намаас холбоогоо тасалж гэнт хэрэгт нь оролцохгүй байх ёстой. Та нар дор бүрнээ. Коммунист нам олон мууг үйлдэж гэмгүй хүмүүсийг зовоож байгааг харсан ч гэнт хэрэг нь буруутгадгүй тэдийгүй. Өвөнд тосолж хамсаатанд болохыг хүсдэг. Энэ бидэнтэй ямар ч хамаагүй. Ийм зүйл хийх нь бидний зорилго биш. Коммунист нам хий гэж шаарддаг юм. Үзэн ядан хүмүүс чинь бид биш. Коммунист нам бол Библиэд байдаг агуу улаан лоо. Эрен үеүдэд энэ нь бурханд дайсагнаж бурхныг бурхны сонгосон хүмүүсийг хавчиж ирсэн. Ноцтой гэмт хэрэг үйлдсэн тэр бурхнаар шийтгүүлэх тавилантай. Гэхдээ та нар өөр. Та нар зүгээр л энгийн иргэд. Эгэл жирийн хүмүүс. Бурхны дайснууд байж болохгүй. Агуу улаан луу шиг бурхныг бурхны сонгосон хүмүүсийг хавчиж болохгүй. Бид хоол идэхин тулд энийг хийх ёстой. Коммунист нам бидний амин зуулгыг хангадаг. Мэднэ. Та нар амин зуулгынхаа төлөө л энийг хийж байгаа. Гэхдээ та нар амин зуухын тулд юу ч хийж болно? Яагаад ийм ажил хийх ёстой юм бэ? Коммунист намын туслах агуу улаан лууны хамсаатны хуваар та нар хүн ийгч, бурхан ийгч уурл олно. Та нар цаа юм болохгүй. Хэрвээ та нар агуу улаан луунаас татгалзвал бурхан сайн үйлчин санана. Тэнгэрийн шовоод хүртэл хоол хүнстэй амин зуулгатай байдаг. Тиймээс бүтээгч амин хүмүүс та нарыг өлбөрч өхүүлэхгүй нь гарцаагүй. Яр юм уу хүчинд туслах энэ ажлыг
бит хийхээ. Та нар үр удамдаа сайн үйл хоримтлох болох ёстой. Бурхан энгүй их оршоол гүн гүнзгий уур хилээ үзүүлдэг. Өөрт нь итгэж өөрийн дагдаг хүмүүст бурхан оршоол ёроол хайрлана. Тэр хүмүүс бурханы нэгүслийг эдлэн. Эсрэгээрээ бурхан байгааг мэддэг хэрн зариуд өөрийн эсэргүүцдэг хүмүүст бурхан уур хилэнгээ илэрхийлнэ. Өөрийн эсэргүүцдэг өөрийнхэн сонгосон хүмүүсийг хавчсан хүмүүсийг бурхан шийтгэнэ. Та нарт болох цаг байсаар байна. Үргэлжлүүлээд байх юм бол бурхны шийтгэл цэрлүүлтийг гарцааг өгөх хүртэн үр дагаврын төсөөлхийн аргагүй. Үхэх байлаач эцсээ хүртэл бурхныг эсэргүүцдэг хүмүүс мөнхөд харагдах нь дамжиггүй. Дарга, мэдлээ, одоохон. Яаралтай даалгавар. Миний тэмдэглэл зөв эсхийг шалгаад гарын үсгээ зур. Жоо шаними явж болно. Аа? Дуусчихсан юм уу? Би явж болох юм уу? Thank you.